Ер нь бол хөх цавын замжхан үйлдвэрийн төсөл бол Монголд хэрэгжиж байгаа барилгын материалын үйлдвэрийн бас томоохон төслүүдийн нэг. Энд бол жилд 1 сая тонн дээд зэргийн чанартай евро стандартын цемент үйлдвэрлэх ийм үйлдвэрийг бид барьж байгуулж байгаа. Энэ маань бол ер нь бол өртгийн хувьд бол маш харьцангуй бусад байгуулагдж байгаа үйлдвэрүүдээс харьцан өндөр байгаа. Ягаад гэвэл технологийн хувьд евро стандарт, дэлхийн стандарт, өөрөөр хэлбэл дэлхийн цементийн технологиор тэргүүлдэг Данийн FLSmidth компанийн технологи дээр тулгуурласан ийм үйлдвэрлэл учраас өнөө өртгийн хувьд бол харьцангуй өндөр 350 гаруй сая төгрөгөөр босч байгаа ийм төсөл байгаа. За төслийн хувьд бол та бүхэн мэдж байгаа 12 оноос эхлээд хэрэгжсэн төсөл. За төсөл энэ үйлдвэрлэл маань одоогийн байдлаар бол бүх барилгын ажил, угсралтын ажил, тохируулгын ажил бүх юм бол 98% байна. За одоо бол яг дамжлага, технологийн тохируулга ажлууд хийгдэж байна. За туршилтын ажлууд хийгдэж байна. Үе шатаар нь хураа туршилтууд хийгдэж байна. За 3 сар ихэд бол бид одоо туршилтын үйлдвэрлэлээ эхэлнэ. Ингээд 17 оны эхний хагаст бид энэ үйлдвэрийн аль биесээр нээх. Тийм учраас одоо манай хөх цагын цементийн шугам үйлдвэрийн үйлдвэр дээр нь байрлаж байгаа Дорноговь аймаг, түүний гол одоо Далан жаргалан сум, Айраг сум гэх мэтийн харьяа аймаг сумдын сумдаас ажил хүчээ бүрдүүлэх ажлыг хийж байна. За ажил хүчний хувьд бол бүрэн хүчин чадлаараа ажилласан тохиолдолд бид 600 гаруй ажлын байр шинээр бий болгоно. Эхний ээлжинд бидэнд бол 350 ажлын байр хэрэгтэй. За бид өнөөдрөөс эхлээд Далан жаргалан сум, Айраг сум, за маргааш сайн шин дотод хөдөлмөрийн яармыг зохион байгуулж энэ үйлдвэрийн ажилчдын бүртгэл ажиллахыг сонирхолтой хүмүүсийн бүртгэлийг явуулна. За ажлынхаа хөдөлмөрийн байрныхаа сурталчилгааг зохион байгуулна. За ер нь МАК компани гол төслүүд бол Дорноговь аймагт хэрэгждэг. Энэ хөх цавын цементийн үйлдвэр бол зөвхөн нэг төсөл нь. Цаашдаа бид та бүхэн мэдж байгаа цагаан суургын зисмолибдины баяжуулах үйлдвэрийн төсөл бол одоогийн байдлаар бол 50 орчим хувьтай. Тэгээд энэ 5-6 онуудад бол эдийн засгийн бэрхшээлээс болоод бол тодорхой хэмжээгээр зарцаагдсан байгаа. Гэхдээ бид энэ хөх цавын цементийн үйлдвэрийн ашиглалтанд оруулсны дараагаар энэ оноос эхлээд бид энэ цагаан суургийнхаа төслийг хөдөлгөөнд оруулахаар төлөвлөж байна. Тэгхийн бол бид энийг 19 онд бас үйлдвэрлэл ашиглалтанд оруулахдаа энэ бол бас тэр энэ цементийн үйлдвэрээс 2 дахин илүү олон ажил хүчийг ажилуулсан улс орны төдийгүй аймгийн эдийн засагт бол онцгой үүрэгтэй ийм төсөл болж хэрэгжих юм байна. Ер нь бол мэдээж хэрэг технологийн хувьд бол энэ маань өөрөө 100% автоматжсан үйлдвэр. Өөрөөр хэлбэл түүхийд одоо бутлахаас эхлүүлээд тэдгээрийг хооронд найруулах, хатаах, одоо юу гэдгийг тийм ээ шатаах, тэгээд боловсруулах бүх процесс бол автомат. Лабораторийн хүртэл бол түүхийн эдийн чанарыг шалгахаас эхлүүлээд бүтээгдэхүүний эцсийн чанарыг шалгах бүх дамжлага нь бол бас автомат робот лаборатори. Тийм учраас энэ дээр мэдээж хэрэг ажил хүчийг бол маш их хэмнэсэн. Гэхдээ энэ дээр бол хүн ажиллахны гол нь бол операторууд, хяналтууд байна. Дамжлагын, зуухны, одоо хөргөгчийн гих мэтлэнгээр өөрөөр хэлбэл дамжлага шат бүхэнд бутлагчийн гих мэтчлэнгээр дамжлага бүхэнд тэр автоматар ажиллаж байгаа техникийг хянах операторууд хамгийн олон шаардлагатай. За түүнээс гадна
энд ажиллаж байгаа энэ тоног төхөөрөмжүүдийн найдвартай үйл ажиллагаа гэдэг хангадаг засвар үйлчилгээний маш том хэсэгтэй энэ засвар үйлчилгээнд дэр ажиллах мэрэгчлэтнүүд хэрэгтэй. За түүнчлэн энэ уурхайг маань түүхий дээр энэ үйлдвэрийг маань түүхий дээр хангадаг уурхай баг. Зохион чулууны. Тэгээ бусад одоо түүхий идүүдийг боловсруулдаг уурхай шаврын уурхай гэх юм чинь бүгд л маш олон төрлийн түүхийд ордог учраас энэ бүхэн дээр ажиллах техникийн оператор, жолооч, техникч операторууд түнчлэн одоо уурхайн ажилтнууд хүртэл хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ хэрэгцээ шаардлага бол маргааш манай ахын бол нэг бүрчлэн танилцуулна. Тэгээд энэ хүмүүсээ шалгаруулад аваад одоо эмчийн үзлэгт оруулаад за дараа нь тэгээд бас тодорхой хэмжээгээр мэрэгшүүлэх сургалтыг Дорногов аймагт байгаа энэ сургалт үйлдвэрлэлийн төвтэй хамтарч явуулахаар холбогдох байгууллагуудаас зөвшөөрлийг авчаад байна. Ингээд үе шаттай дадлагжуулж тэгээд тэднийг гэрчилгээ үнэмлэхтэй болгож иж бид үйл ажиллагаанд нь татан оролцуулж ажилтнаа бэлтгэж авч байгаа.